Байцгаана уу, ингээд манай хүүхдийн баярт зориулсан видео контент маань эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээ бидний урилгыг хүлээн авч ирсэнд баярлалаа. Баярлалаа. За, тэгээд одоо хамгийн гол бүгдээрээ эхлээд байрлах өрөөгөө хараад өөртөө хамгийн хөнгөн гэж бодсон хувцснуудаа өмсөөд тэр хөл бөмбөгийн ногоон талбай дээр бүгдээрээ хамтдаа уулзцгаая. За юу. Өс. Гүүгээд, гүүгээд, гүүгээд. Гурван ортой юм байна. За, би энийг авлаа. Би энийг авлаа. Чи одоо бидний өрөө. Nice. Ямар хурдан сонгоч юу? За, би одоо энэ ноогдох хэвээр. За, ямар ч энэ орон дээр чимээ тавьчлаа. Энэ тал цонхоор харъя. Йоо. Цонх гоё. Өглөө босоод энэ сайхан байгаль харж байгаа юм шиг. Тийм үү? Өдрийн мэнд, оройн мэнд, бас өглөөний мэнд. Сайн байна уу? Энэ нэвтрүүлэгт бас ингээд анх Цогтой мөнхөш хоёр маань ингээд те санал тавиад нэг ийм бас те хүүхдүүдэд зориулсан ийм гоё контент байна гэх тэгэнгүүт нь айгүй тийм маш төлөж авчихсан. Би заяа та нараар заяа 6 ширхэг тоглоом 2 бонус явна. За, тэгээ та бүхэн маань ингээ мөнгө цуглуулад цуглуулсан мөнгөө хүүхдийн асрамжийн газар та бүхэн маань аваачиж өгөх нэ. Тийм болохоор та нар хүүхдүүдийн одоо ийм элч болж байгаа. Нэг өдрийг ингээд тоглож наалаа. Тэгээд тэр тоглож байгаа бас энерги гоё хүүхдүүдийн төлөө зарцуулах гэж байгаадаа баяртай байна. Та 6 нэг баг тэгээ надаас мөнгө авах гэж ирсэн одоо энэ 6 Avengers байхгүй юу? Нэр өгөөд багийнхаа ахлагчийг сонгочих. Та болчихгүй юу? Ямар нэр? Өгөж болох юм уу? Би болохгүй. За, багийнхаа нэрийг өг. Мөнгө хүүлэгчид. Ямар аймар хүн бэ? Болж шүү. Ямар аймар хүн бэ? Ямар аймар Энэ бүр яг аймар хүн. Би сонсоол Цогтойхоо айж. Хүүхэд байхдаа тоглодог тоглоомтой тоглоно. Эхний тэмцээн бол 10,000 шидэлт, 20,000 шидэлт, 50,000 шидэлт гэж гурван шидэлт байгаа. 10,000-аас би 20 удаа шидэнэ. Бүгдгээс нь зугтаж чадах юм бол та нар 200,000 төгрөг цуглуулах юм байна. 20,000-аас ахиад би 10 шидэнэ. Нийлээд 400,000. За, тэгээд 50,000-ах дээр ирээд би 6 удаа шидье заяа. 300,000. За, та бүхэн маань эндээс заяа 700,000 төгрөг авах боломжтой уралдаан. Оногдсон тэгээ гарах юм уу? Оногдсон гарна. Тэгээ оногдсон гарахаасаа өмнө заяа та бүхэн маань зургуулаа 200 мянга, 250 мянга, 2 25 мянга. Кино задлаанд 100 мянгаыг наацсан байж оногдох юм бол 100 мөнгөөсөө 100 мянган асуудал гэсэн. Яа, би хамгийн бага юм яа. Би бол өөртөө айгүй итгэлтэй хүрч ирж байгаа. А мах цусаа бүгдэнг нь зориулъя. Ер нь Цогтой намайг дандаа ингэж дуудаж мөнгө өгнө гэж уригдаж авчираад тэгээ бүх тоглоомн дээр намайг ялж намайг доромжилдог. Тэгээ би дахиж ирэхгүй гэж бодож ирсэн боловч тэгээд Цогтой гуйгаад байсан болохоор ирсэн. Энэ удаа болонгоо тэгээд өөрийнхөө мөнгөний төлөө тэгээд хүүхдүүдэд мөнгө өгөхийн төлөө хичээнэ гэж бодож байна даа. Чадвал одоо тэгэл бүх тэмцээн дээр нь ялаал бүх мөнгийг л өгчмөр байна яг үнэндээ. Гой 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 гой. Бөөгнөж болохгүй шүү. Аа, зөв. Аа, гой. Гой. Хэн бэ? За, одоо 9, одоо 10 дахь шидэлт. Яа, ямар муухай нөө. Яасан бэ залуус? Йой, 50 кар орооч байх шиг. Чимээд холдоо. Аа. Хоёулаас яг огтлох шээ тэр. Баяр хүргэе 200 мянга. За, 20 мянган 10 шидэлт ирлээ. За, одоогор манай хост амарж байна. Их алжаасан бололтой. Усмас Уснаас өгөлдөө Цогтоо. Юу байна? Ус нэр аймар хэрэгтэй наа. Уснаас өгөхгүй албаар ингээ горчилгож байгаа юм. Юу тал юм. Үу яа, ямар балиар ойрхон юм бэ? Аа, сай. Ус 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 ус. Ой, сонссон шүү. Ус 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 ус. Окей, окей. Окей гинэ. Ор буцаад. Ээ, гоё шүү. Болж болж болж. 20 мянган сүүлийн хоёр шидэлт. Мөнгө хүүлэгч. Та ахыг хүүлнэ. Гэж байгаад яг хаанаас идэх гээд байгаа юм бэ? За, 50 мянган 6. 50 мянга өрлөө бараг. За, 50к. Ойрлоорой. Ээж энэ надад амьсгалаад байж шүү. За, амьсгалаа шээ. Би бараг амьсгалаад байна. Ард бараг отсон байж байгаа ямар заваа юм. сүүлийн дөрвөн шидэлт. Аа! За, сүүлийн шидэлт 50 мянга. За, нийт одоо манайхан маань 700 мянган төгрөг хожсон байна. За, тэгээд 700 мянгаас хасах нь 100, 600, 500, 450. За, 400. За, эхний тэмцээнээс та бүхэн маань хүүхдүүдийн асрамжийн газарт 400 мянган төгрөг хожсон байна. Баяр хүргэе. Зундаа ордын тоглоом тий 50к хадгалах гал чармайсан штэ. Тэгээд ялцсан штэ. Аймшигтай байсан. Миний толгой одоо энэ ингээ бондгор юмтай болчихсон байгаа. Сүүлээсээ хоёрт үлдсэн. Энэ чинь бас гайгүй амжилт байхгүй юу? Ингээд жижигхэн биетэй болохоор нөгөө шоргоолж моргоолж чи наадахаа наачих маачих гэл тэгэл шоргоолж шиг байх юм бол гэсэн чи яг үнэндээ хар хорхой шиг л очиж байна. Тэр 50к дээр нь ороод ирсэн чи яг ерөөсөө л тулаад ирсэн аймар эвгүй. Яг ингээл зогсож байгаа бол нөгөө хүнээс нь ингээл бултах гал зогсож байнгуут ардаас ерөөсөө ингээ яг оноход бэлээ ингээ бүр амьсгалж. Раунд 2 эхэлж байна. За, раунд 2 маань яах вэ гэхээр салтаагаараа гарах. Энийг бол 90-ад онд хүүхдүүд аягүй их тоглодог байсан. Бас 2000 оны эхэн үед. Энэ яах вэ гэхээр бөмбөгөө хана руу шидэнэ за юу. Хана руу шидээд ойгоод ирсэн бөмбөгийг салтаагаар гаргана. Одоо би та бүхэнд үзүүлье. Бөмбөгөө шидлээ. Ирлээ. Салтаагаар гаргана. Оо, харслаа. Энэ ингээд энэ их аваа. Нэг гаргаад сая өстэй. За, ийм ээ. За, одоо яах вэ гэхээр гурван шир зураас байгаа хамгийн доод талын нь 10,000, 20,000, 50,000 шүү за юу. За. Нэг хүн 3 удаа шидэх боломжтой. За. Үзэлт байхгүй шууд за хэн нэг шидэх юм тэгээ шууд хоорондоо яриад энэхүү уралдаанаа эхлүүлцгээе. За, Баатар гар. Йоо. Баатараа за багийн алчаас эхлэе гэж. Би гэхдээ нэг үзчихээд өгөө. Үзэлт байхгүй шууд. За, эхэллээ. Эхний гурван шидэлт. За, би энэс харна. 10,000 байдгүй. Байж. Энэ ихтэй гэдэг юм байна. Тэгээ одоо нэг явчих сая чи үзсэн байхгүй байж байгаа. Үгүй. За, хоёр дахь нь. За, хэд рүү шидэх юм? Мэдэхгүй за тэгээ амаг андаа рандом зүгээр Одоо ойрхон шид, ойрхон шид. Э наа чи 50 та. Тооцоо. Яагаад вэ? Хоёр айж Үгүй штэ. 1 1 1 1 1 1. Я энэ Хоёр хоёр гэж хэлээгүй байхгүй юу? Тал дээр юм хэлээгүй те. За, нэг нэг хой. Хой. 10 жилээ төгссөн хүмүүсээ онигоо болмооргүй байвал зүгээр хоёр хараа ариачтад ингэх юм уу? Нэг энийг тооц. А сая тэгсэн юм уу? Тэгсэн штэ. Би асуух юм байна. Зогтоо тэгээд чи газар оохоос нь өмнө салтаагаар гаргах гэдэг. Одоо хараа ирэн штэ. За, чи өөрөө яг зөвөө хар л да. Бөмбөгөө шидлээ. Ирлээ. Салтаагаар гарна. Эхний хоолтон дээр дээгүүр гарна. За, 2 0. Оо юу вэ? За, За уучлаарай мөнгө цуглуулж чадсангүй. За. Шидэх нь жоохон. 10,000. За, манай Баатараа маань 10,000 авч чадлаа. За, хоёр дахь хүн хий. Октод яв. Яана! Чиний нэг мөргөж болохгүй шүү. Салтаагаараа. За. За 10 багаараа гусаа. Октод энэ дээр чи алдна штэ. Байдгүй. Энэ ийм хэцүү гэж би үнэхээр бодоогүй байхгүй юу? Би үнэхээр тоглож байгаагүй юм байна. Би түрүү аймар ингэж амархан хийж байгаа шүү дээ. Та ча тоглодог. За, хоёр дахь нь явлаа. Өндөр шид. Яваа чи үсэн. За, дуусаа. Хоёр. Уучлаарай. Чи сая яаж байгаа? Хийж гоё шидчихээд. За, сүүлийн. Энэ үсрээч тэгэхгүй. Чи яа? Бөмбөгөө авъя. Ухаан санаа чи зүгээр үз. Ярьц ярьц. Хөөш хөөш. За, манайхаа хараа. За, би та нараас бас боломж олгоё за юу. Юу вэ гэхээр та нар хараа холдож. Шидээд энэ чи 10,000 штэ. За, хайшаа чамаагүй шидэн за юу. Ойгоод ирэхэд нь ар талаараа гаргах юм бол дабл тий за юу. Ойлгосноо? Одоо чи юу 50 мянга руу шидлээ буугаад ирэхэд нь ар талаараа гаргах юм бол шууд 100 мянга. Болж байна уу? 10 руугаа л шидэ те манайхаа. Тэр айгуу 50 өөр За би яг тэгээд Чи арай өмнөхийнхаа юуг нөхөлтөө. За. Хойш хойш. Битгий юм яриад. Манай айгаа сандраад нь яг үндэ бас. Яг. За шидэ шүү. Аа Ганцхан бөмбөг байгаа шүү. 30 мянга. 30 мянга боллоо. Аймар. Ар талаараа. Ахаа 30 мянга. Шууд за одоо 90-ийг холцсон байна. 100 мянга байна уу? Тань тань. Байгаа байгаа. Таны хэд вэ? Өндөр л байлаа да. 50 мянга. За одоо 50 мянга. Баяр хүргэе өөрөө 140 мянгаыг хожлоо. Энэ арай яг явж чадвал арай энэ дээр нэлээх мөнгө цуглуулах боломжтой байхгүй. За окей. За нийтдээ 150 мянга. Гадаа бас амьдардаг байсан. Яра. Байдгүй. Яач вэ? За зүгээр манай охидууд яг өмнө нөгөө нэг тоглож үзээгүй болохоор чадахгүй байх шиг байна. Гэхдээ олигтойхон шидчих. За За өөдөөс нөөдөөс. Ээ баяр хүргэе 10,000 хожлоо. Хоп 10,000. Яра яра. Ээ 20-ыг хожлоо. 20 мянга 170 мянга хожсон байх одоогийн байдлаар. За манай хүү энэ бүр 100 мянга руу. Юу вэ? Яра. Ээ зүгээр. Шоконд орж байгаа. Арай өвчнөө шидэх юм байна. Байдгүй за сүүлийн. За өвчнөө айгүй шидэх юм чухал байна. За 50 мянга 50 мянга. Яра наа чи. Шок шок хийсэн. Амар амар амар. Яа би одоо айгаад. Би ч бас одоо анх удаа. Хопа. За 30 мянга. Ээ байдгүй. Би одоо ааш нэг партер тоглоом тоглоомтой шиг нэг тоглоом тоглоом ах нар. За Наадам баадмаар стадион дээр байж идэг дээр. За яа. За Салхийн 50, салхийн 50. Чүү. Монголчуудаа энэ 10,000-аас үүр тагдгүй. За сүүлийн. За яаж нэг гаргаа. За 30 мянга Одоо чадна гэсэн төвлөрж байгаа. Ээ өөрийгөө дагуулчлаа. За амар чимээ амар чимээ уучлаарай. Манай мөнгө хүлэгчд маань энэхүү уралдаан дээр надаас 270 мянгыг авч чадлаа. Баяр хүргэе. Вүү! Хан дээр оноо аваагүй. Тэгээ амьдралдаа анх удаа тоглож үзсэн тоглоом байсан. Салтаа малтаагаа сайн ажиллуулах хэрэгтэй байсан юм шиг л. Тэрний тухай яримааргүй байна уу? Би анх удаа тоглож байгаа. Тэгээд тийм тоглоом яг яаж тоглох юм мэдэхгүй. Зөв бөмбөг яг ингээд доош ороод ирэх гэсэн чинь орж ирээгүй. Тэр өстө сонин тоглоом байсан. Яг хан руу ингээ бөмбөг шидсэний салтаагаараа гаргаж. Жоохон бодоод ойлгохгүй л байгаа. Яг дээр үед яг та нар одоо яг юу шидэж яг салтаагаараа гаргадаг гэсэн юм. Яг том бөмбөг үү эсвэл ингээд теннисийн бөмбөг одоо тийм бас олон бас байдаггүй л байсан мэлгүй тий. Ямар муухай дээр үед. Юу яриад байгаа бэ? За уучлаа. За нэг үзээдгээ шидсэн чинь бүр тооцсон байт юм да. Охидууд их ихэвчлэн тоглодог байсан. Гэхдээ яг бас охидууд мохидуудаа дагаа зөндөө тоглож ирсэн. Тэгээд бас хуучны юм байлээ л. Тэгээд сая хүмүүс харин жоохон бүгдээрээ тоглож байгаагүй гэхээр гайхаал байна тийм. Тэгээ мөнгө хүлэгчид бол миний ард ирсэн байна. Энэ бол мэдээж бонус раунд. Бөмбөгөө унгаахгүй л волейболоор харилцаатай авалт болгон 10,000 та нар хэдийг олно өөрсдөө мэд заяа. Алдвал яах юм? Алдвал тэгээд энэ бонус раунд дуусна. Араа энийг араа бэлдэх та бүхэн нэг 1 минут өгье. Хойшоо. Бүгдээрээ. Энд чинь хаягаа адрах байхгүй юу? Аа. Ёорэ ёорэ. Үе. За ингээ алдсан. Үгүй сая тогтоод сааталцсан. За. Бэн. Эй хой. Зөв. За миний буруу миний буруу. Жоохон дорвитой хүчтэй гэж манайхаа. Жоохон өндөр. За энэхүү байрны хүүхдүүд видео контентыг маань мэдээж Апу дээрээ компани Baby Shark сүү маань ивент тэтгэж байгаа. За тэгээ мэдээж оролцогч нартаа энэхүү сүүнээсээ амсуулъя. Оо! Оо! Сахаргүй гэхлээр шүү дээ энд чинь 3 г уурагтай байгаа. За энэ 100 г юм дотор шүү дээ. Тэгээ нэмэлтээр сод кальцтай сүү. Ингээ яриад байх юм бол үзэгчид бид нар мөнгө аваад реклам хийж болж байна. Үгүй эдгээр оруулахгүй байгаа шүү дээ. Энийг оруулахгүй шүү. Baby Shark. Baby shark. Baby shark. Гүзээлзгэнэтэй. Вафельтай Baby Shark. Сахаргүй сүү. Манай мөнгө хүлэгчид байна одоогийн байдлаар эхний хоёр үеийн араас надаас нийт 670 мянган төгрөг хожсон байгаа юм шүү. Одоо наадах чинь сая төгрөг болгоно. Саяас илүү гаргана гэж шүү амжилт. Ее за. Илүү Зөөлх хаялаа. 20. За 40. Чиний авна шүү мөргөө. Go go. Ой миний долоод байсан шүү. 2-оос 100. 100 мянгыг зүгээр авахгүй бид нар нэг амь авъя гэж болно. Тэгээ бид илүү чадна шүү дээ. Чадна. Гэтэ ер нь бол 100 сая яг халаатай бодоход бид нар гэхдээ ер нь потенциал мангар муу хүмүүс гэдэг. Бид нар нэг үзчихэд өхөө дахиад ганцхан үзчихээд. Үзэх гэж байхгүй шүү дээ. 100 авчил яасан. Таваас илүү ойлгож чадахгүй ч юу. Чадна шүү дээ. За авъя. 20. Чиний аваарай. За 40, 60, Чиний аваарай. 80, Аваарай чиний. 120, 140. Ойсон шүү. 160. Нийт хоцсон мөнгө хэд вэ? 700. 770, 830, 830, Биш 790 штэ. 670 байсан биз дээ. 670, Тэр чинь 160-ыг нэм. Харин тий, тэгэхээр чинь хэд вэ? Волейбол дээр чинь мөнхөн шиг бурдах. Мөнхөн тэр бөмбөг худалдаж авсан. Бөмбөгний сонголт их хатуу байсан юм шиг байлээ. Хатуу бөмбөгтэй байна. Гоё зөөлөн бөмбөг байсан бол бас илүү сайн дамжуулаад тоглох байсан ч юм билүү? Хэн мэдлээ. Мөнхүүш гэдэг хүний буруу байх гэж би сонслоо. Чих сонсхны нэг бөмбөгний асуудал яриад байсан. Тэгээ хэрвээ анзаарсан бол волейбол дээр надад нэг ч бөмбөг ирээгүй. Тэгээ над дээр ирсэн бол яг магадгүй гайгүй явах байсан байх. За тэр би бөмбөгийг авчихсан би тэр бөмбөгийг авсан юм аа. Би авсан юм аа. Тэгээд би юу байгааг вэ? Тэр би бөмбөг мэдэхгүй штэ. Тэгээд нэг волейболын бөмбөг авъя гэж өгснийг л авсан. Тэгээд тэр нь яг тийм бослоо. Түүнээс нэг хоёрын хооронд дээр гороож мороогоогүй баатраа тэгээ. Та булангаас шидлээ. Энийг агаар дээр нь унахаас өмнө барьж авна. Барьж авч чадах юм бол 50 мянга. Тэгээд нэг хүн 3 удаа оролцсон. Манай мөнгө хөдөлгчд маань надаас 900 мянган төгрөг авах боломжтой байгаа юм байна шүү. Одоо нийт тараа цуглуулсан мөнгө чинь 830 байгаа. За бэлэн үү? За бэлээ бэл. Хэдүүлээ арай том хүний нэртэй байгаа тийм үү? Нэрээ солих уу? Мөнгө хүүлэгч нар гэдэг байгаа шүү дээ. За нөгөө ингэж барих гэнгүүт хэцүү юм байна. Come on. За сэдээс сүүлийн боломж. Айм. 100 мянга. За мөнгө ихтэй. Яа. За тооцохгүй юу? За. Airball. Airball. Сайн Airball. тооцохгүй. Миний нэг шидэхээс ичээд байна. Шүдээр аваарай. What the fuck? Доогуур. Доогуур гэдээ тагсан чи. Я дараа чи. За хоёр дахь нь. За барьсан барьсан. Баг баг. Яа. За шинэ. Арай хол. Хоёр дахь. За. Ой, манай дундаж аймар хүний 100 авч байна. Овор их мундаг орсон. Цээжээрээ цээжээрээ. Цээжээрээ. Шууд тэврээд аваад. Хатсан бол аймар явсан. Ингэж хаах гэдэг. Ямар өөр юм бэ? Ээ. Хумс уу? Яа, хумс явсан. За 400 мянган орлого хоёр хумсны гарлагатай. Толгоороо авчихсан уу? Тэврээд ав. Аа. Аймар. Явлаа. Оо, nice. Бид нар угаас тогтоогийн мөнгийг л хүүлж байгаа. Манай залуус оо гүйлтдээ 100 мянга явах уу? Та нар гүйнгүүт би араас шиднэ эргэж хараа барина 100 мянга. За 3 2 1 явсаа. Оо оо. Тэгээд тэгээд тооцчоо. Би амархан гэ бодчихлоо. Би бүр сая 100 юм гэж бодсон шүү дээ. За гүйсэ. Хурсан хурсан хурсан. Ухард юм байна те. Харин Аа за би ойлгоцоо. Ой тооцохгүй тооцохгүй. Чи яг аль За ихтэй алдахгүй. Би авах гэж байгаа хүнгүүгээ тэгэхээр зогсож За явах уу. За. Та зургаа зогсож би нэг л шидэх үү. Авсан тэгээ хэд юм 500 юм уу? Барьж чадах юм бол би 500 мянга өгье заяа. За. Алдах юм бол хожсон мөнгнөөс чи би 250 мянга чи буцаагаад авъя. Оо яах юм бэ? 500 мянга штэ үзэлтэй. Гоё шидэх юм уу? Согтоо чинь хятад шидэлтээр шиднэ. Алдвал. Хэдүүлэнгийнх нь дундаж аймар өндөр байсан штэ сая. За гоё тарж боломжтой барьлаа. За гоё тарч. Над руу ирчихвэл яана. Зүгээр зүгээр. Би сая барьсан штэ бараг. Та дахиад шидэж штэ. Нэг нь байна байна гэрээ. За тийш яваа. 500 мянга. Энэ дээрээс та нар сайн нэг зүг хожлоо баяр хүргэе. 14 жилийн өмнө Japan Open нисдэг тагвар ингэж тоглолт тэмцээнд орж ирсэн. Тэр санаанд ороод дараа нь ингэж шид тоглоход үнэхээр гоё эсөө. Хүүхэд насны дурсамж сэдрээд юм уу да. Яг бүгдийг ингээд цогтойх аймар гоё тааруулаад шидсэн болохоор тэрэн дээр бол айгүй талархаж байгаа. За хүн болгонд 3 сум өгнө. 100 мянгаас харавх юм уу? 50 мянгаас харавх юм уу? 20 мянгаас харавх юм уу? Хамаагүй та бүхний сонголт цаана өлгөсөн байгаа шаарнуудаас аль нэгийг онох юм бол та мөнгө авна заяа. Өөрөө хэдээс эхлэе? А би 50-аас эхлээ 100 явна. Яа. Яг дундуур нь гараа явчлаа тий. За 100 юу. Энэ дээрээрээ. 100 явж юу. За 100 мянган хоёр харуултын эхнийх. Яа, ер нь ойрхон өнгөрлөө. 20 дээр оч 20 дээр оч. Нэг байна уу? Яа. Яа, энэ торыг бас оомногдож байгаа. Авьяас гохгүй. 100 юу 50? За би 20-оос эхэлж. Оо 20-оос гэнэ. Ээ, ахлагчаа 100-аас л яваа. Өөрийг чи яагаад ахлагч болгоч вэ? Амжилттай харахын тулд ер нь төвлөрье гэж бодож байна. Та жоохон шалж байгаа. Nice, nice. Одоо 20 онц оо за уучлаарай. 20 онцлоо та одоо тал дээрээс юм уу? Гой гой гой. Тийм ээ. Тийм шүү дээ. За 50 мянган харуулт. Яа, дундуу. Одоо яах юм? За 100 мянган сүүлийн харуулт. Яа. Шууд 100-аас CTS. Шууд 100-аас. Вау. За CTS-ийн 100 мянган эхний харуулт. Юу вэ? Сая яваагүй юм. Тэгээ доошоо л. 50-аас нэг явуулаа. Энэ 100-аас хүрэхгүй юм байна. Чи бараг 20-оос явуулсан ч яах вэ? Хүрэхгүй. Миний онох шанс бараг нэг хэсэг баха. Ээ. Яа, 20 минут тооцохгүй дээ. Дарааш. За, октод найдвар шүү. За. 20 50 100. За эндээс үзэж. За 100-аас үзнэ гэж. Өндөр дээдлийн шонгийн өндөр. Нэр шонгоо онцлоо шүү. Шонгоо онцлоо шүү дээ. Одоо шаараа байна. За. Хоёр шон. Вүү! Бидний тохиолдолд зүгээр энэ дээр юм шүү. Лаа зовч уу. За дараач. За. За 20 мянгаас хоёр харах нь. Нийш нус гойжод явж өглөө нөгөө чинь. Яа ядаж 30 мянга. 20 штэ. 300 мянга. А 30 мянга. За эхнийх байдгүй. За сүүлийнх. Яг очоод хагалчих. За манайхаа нэг нэг сум бэлд хөөе. Бонус. Байдгүй за. Одоо ганц сум байна уу? Би үзье та энэ ийм хэцүү юм уу? За нэг 100-аас харуулж та бүхэндээ бас хэрхэн онохыг үзүүлье. Хүрээ. Энэ орохгүй. Харсан уу? 100 мянгаас ингэж онодог байхгүй юу залуусаа. Ямар аймар хүн бэ. Яг эндээс дуусч та. Сая гэхдээ бас Харж азар байна уу? ч уу. Сая ундлахгүй ончлоо шүү дээ. 100 мянгаас оноход бол ийм амархан байлаа. За жоохон дэвэр. Уул сум нь бол агаар дээр бол бүр дугарч байна. За Баатараа. За би ингээд хараа ингээд саяныхаа өөрийнхөө оносон 100 мянга та нар танилцуулж байгаа шүү. А сая энэ мөнгөтэй арваа байсан юм уу? Мөнгөтэй араа шүү. Чи хэлээч дээ тэрийгээ. Та нар ямар муухай. За. Яа, завсаар нь орчихлоо. Завсраар нь орчихлоо шүү дээ. Манай мөнгө хүлэгчид маань нийт 60 мянган төгрөг. Тэгээ миний энэ 100-аас оносон 100 мянган төгрөг нийлээд 160 мянган төгрөг хожсон байна. Баяр хүргэе. За чавхал удлаа мэлээ.. Чохон дээр оноо аваагүй. Гэхдээ яг хөө миний сум гоё гарч байна лээ бас. Сонсогдсон байл үү те. Оо, чавхтай би хоёр оносон ш нэрээ. Шон руу нонилох юм болвол доошоогоо явна гээл. Тэгээ шон руу нонилсан чинь шоныг оночихсон. Тэгэл за одоо тэгвэл нэг жоохон доошлуулъя гэ. Дахиад жоохон доошлуулсан чинь дахиад шоныг оноод. 5 дахь үе маань эхэлж байна. За тэгээд энэ ямар үе вэ гэхээр мэдээж бид нар бага ахаасаа эхлээд А-ха үзэж өссөн байгаа. За тэгээ манай 6 оролцогч маань А-хад оролцсон. Хариулах юм бол та бүхэн маань 100000 төгрөг хожино. Хэрвээ асуултан дээр алдах юм бол хасах 100000 төгрөг. Юу хүнд амь гэж байхгүй минут хугацаа л гэж байна. За юу. Хүн юм яриад байгаа дараа мөнгө хүүлэгчнэр араа селфи хийгээд байгаа байхгүй юу? 5 минутын хугацаанд хэр их мөнгө олох нь уу алдах нь уу бүгдээрээ хамтдаа харцгаая. А-хаг ингээ бүгдээрээ хамтдаа хаа болгоцгоё. <laughs> Цэнхэр шар өнгөний дундаас ямар өнгө гардаг вэ? Улбар шар. Буруу. За, ийшээ за. За, цаашаа цаашаа. За, цэнхэр шар өнгөний дундаас ямар өнгө гардаг вэ? Ногоон. Зөв байна. За, Монгол улс үндсэн хууль хэдэн бүлэгтэй вэ? 2. Цаашаа. Буруу. Монгол улсын үндсэн хууль хэдэн бүлэгтэй вэ? Наашаа. Мэдэхгүй доошоо явлаа. Монгол Гурав. А? Биш ээ. Монгол улсын үндсэн хууль хэдэн бүлэгтэй вэ? Буруу. 13. Буруу! Монгол улсын а? Дөрөв. Буруу. Монгол улсын үндсэн хууль хэдэн бүлэгтэй вэ? Одоо наадахаас өчтгөө. Наа чи ингэж тойроод шүү дээ. Та. Монгол улсын үндсэн хууль хэдэн бүлэгтэй вэ? 9. Буруу. 11. Монгол улсын үндсэн хууль хэдэн бүлэгтэй вэ? 11. 11 буруу. Монгол улсын үндсэн 12. 12 буруу. Монгол улсын үндсэн хууль. За энийг алгасан. За дараачих нь бачим гэж ямар утгатай утгыг илэрхийлж байна? Бачимдах ингээд хэцүү дарамттай. Биш ээ, дараачих. Давчуу гэсэн утгыг илэрхийлнэ. Биш ээ. Юу вэ? Эцэг бачим бачим. Хоолой боогдох гэж. Хоолой боогдох биш ээ. Цаашаа. А? Маш их. Биш ээ, цаашаа. Битүү. Бачим биш ээ. Ой, Битүү өрөх. Бачимдаараа цаашаа. Биш. Тэвдэх. Тэвдэх. Арай өөр өгөр. Тэв өө өө. Та нар бараг 2 сая алдлаа. Тэвдэх бачим. Бачимдах. Сандрах. За ер нь яг яаралтай гэсэн утгыг илэрхийлдэг юм байна. Цаашаа авлаа. Ямар амьтныг Монгол бичигт минийхээ гэж бичдэг вэ? Минч. Юу гинэ? Ямар амьтныг Монгол бичигт минийхээ гэж бичдэг вэ? Эрвээхэй. Биш. Минийхээ чи юу лээ? Минийхээ, минийхээ. Минийхээ, минийхээ биш. Юу юм? Эрвээхэй. Биш. Минийхээ. Мэгээр эхэлсэн ямар амьтан байдаг тэгвэл? Мэ. За мэдэхгүй. Мэ мэ. Мингижиг. Мэхий. Мэхий зөв бай. Онгонуудаа хичээсэн хэлээ. За дараачих хүргэний хүүхэд. А? Юу гинэ? Хүргэний хүүхэд. хүүхэд ач зээл واخгүй юу? Аль нэгийг сонго. Аа? Аль нэгийг сонго. Юу? А хүргэний хүүхэд чинь миний зээ. За зөв бай зээ. За үнэгний зулзага. Үнэгний зулзага. Гуйн. А? Гуйн. Биш ээ зээ. Гавар. Гавар зөв байна. За Монгол улсын хамгийн за энийг чадахгүй байх. Монголын юу дэлхийн хэдэн хувийг ус эзэлдэг вэ? 70. Биш. 80. Үгүй. 90. Биш. Цаашаа. Ус үстэй. Ус 70 хэд л байгаа ямар ч 75. Биш. 73. Биш цаашаа. За нааша нааша өөрөө юм аа. Хүний бие юм уу? хувийг ус эзэлдэг вэ? 80. Биш цаашаа. 60. Биш биш. 71. Зөв. Би 71. За. Хүний биеийн хэдэн хувийг ус эзэлдэг вэ? 90. Цаашаа солиороод байна. За, хүний биеийн хэдэн хувийг ус эзэлдэг вэ? 70. Чи би авсан тооцохгүй. Чи шивэнсэн. Тооцохгүй. За. Монгол улсын энэ нэг чи мэднэ байж. Яа юу? Би мэдэхээр яа тий. За. Монгол улсын төв цэг. Аа, Өвөрговь аймаг. Биш буруу. Аа биш ээ. Өвөр хангай байхгүй та. Цаашаа Монгол улсын төв цэг. Өвөр хангай. Зөв байна. Өвөр хангай. За хүн амьтны дүрстэй хүүхдийн тоглоомын ерөнхий нэр. Хүүхэлдэй. Зөв. За. Маш нарийн зөөлөн ноосыг юу гэдэг вэ? Мэдэхгүй. Ноолуур. Зөв. За. За, шавжны нэртэй орд. Хэлэнц. Зөв байна. Дэлхийн хамгийн жижиг хот улс. Ватикан. Зөв байна. За. Чингис хааны бага хатны нэр. Есүх хэлв. Биш ээ. Биш ээ. Чингис хааны бага хатны нэр. Сандгүй. Сандгүй. Мэдэхгүй. Мэдэхгүй. Хулан. Хулан зөв байна. Чингис хаан аль хатандаа илүү хайртай байсан бэ? Аа? Бөртөө биш. Буруу. Үгүй нөгөө хоёр ихэр. Биш, биш. Хоёр ихэр. Хулан. Хулан зөв байна. За. Ялын ам аль аймагт байдаг вэ? Сандгүй. Байхгүй. Өмнө говь. Зөв. Вау. Өвөрхангай аймгийн төв. Биш ээ, Өвөрхангай Архангай аймгийн төв. Яана мэдэхгүй шүү дээ. Байхгүй. Надад Цэцэрлэг билээ. Зөв байна. Шилийг юунаас гаргаа авдаг вэ? Элс. Зөв байна. Minecraft. Дууслаа. Цаг. Зөв надаас нэг юм асуудаг. Хой, манайхаа Энэ дээр та нар халуусаа. Энэ ингэсэн. Энэ бичиж байгаа юм уу? Үзэгчтэй. Яг ингээд Үзэгчтэй зүгээр ингээ бид нараас дүрмээ ойлгоогүй харин дүрмээ ойлгоогүй сэрэг дахиад мэд хариултаа мэдж байгаа мөртлөө алдаад байна. Тэд нар тийм тэнэг хүмүүс биш шүү бид. Ер нь бол харин Үгүй аахаа угаасаа бид нар тэгээд хүмүүсийн тэрийг гэж ярьдаг байсан. Одоо яриулт юм болсон л шүү дээ. Жоохон энийг дахиад цаг яваад байхаар алдаад байгаа байхгүй. Миний Есүхэ мөсөхэ гэж шууд хүүхдийг нь эрэгтэй хүүхдийг нь эрэгтэй хүүхдийг нь эхнэр нь Монгол улсын нөгөө нэг юун дээр аймар Үндсэн хуулийг гэхдээ нэрийг 6 бүлэгтэй гэж. 6 бүлэгтэй юм уу? Йоо за би бүр Тэр аахаа тэгэл шившгээд тариал дуусна яах вэ? Аахаа бол хаахаа болсон. Аахайг бол дуурсах хэрэггүй. Ер нь эвлүүлгээс нь хасвал зүгээр байх гэж бодож байна. За түрүү бас зарим нь бас хэлжлээсэн баг л та. Одоо ингээд зурагтын ард ингээд тайван суугаад үзэж байгаа танд бол өө энэ одоо ийм хариулж чадахгүй юм. Тэнд ингэж бодно угаасаа заяа. Тэгэхдээ хажууч хүн яриул хурдлаач хурдлаач секунд яваад гэх юм бол мэддэг хэрнээ алдаж байгаа байхгүй. Ялангуяа хэрвээ та хүн үзэж тэр өнгөний юм дээр би угаасаа өнгийг мэдчихсэн. Тэгэхдээ яг чинь солиод хэлсэн би яаж мэдээ. Бодох хугацаатай байсан бол бас дажгүй таагаад явах байсан байх. Миний хэдээр уг нь намайг мэгээр эхэлсэн ямар амьтан байдгийг ингээд уг нь хөрх ингэж би өгöd байгаа байхгүй. Тэгээ би яг ингээл мэ гэж бодонгуут толгойд ингээл ямар ч юм орж ирэхгүй. Тэгэл цаг угаасаа хажууд явуулсан болохоор. За хай. Ахаа юу? Ахаа. Хөгийн л юм боллоо дөө. Одоо онцгой л юм боллоо ер нь бол тэр нөгөө нэг үндсэн хуулийн бүлэг дээр тилтрээд тэн дээр тилт авсан бохгүй юу? Баахан дойрж байгаа. Тэгээ яах вэ хүүгээ салган жийсэн чи тэр царай алдсан нэг амьтан орж ирээд би тэр мэлхийг нь өмнө би Монгол чинь нэг реалити шоунд ороод би яг тэр одоо ингээс харахад би минийхээ гэж бичдэг мэлхий гэдэг бодож ирсэн. Юугаач утсан морь гээл аваа илаа. Тэгээ яг хэдхэн хоногийн өмнө Монгол улсын төв зэг гэхэд би мэднэ гэд Өвөрхангай гэж хэлж ирсэн. Сая хэрүүл хийн байж нөгөө асуултаа авсан. Өмнөговь гээл аваа илаа энэ камерны урд олон хүний урд би зөндөл гардаг л да. Гэхдээ бас эвгүй л байдаг юм байна бас. Ер нь бол илгийн илгийн илгийн. Гүзээцгэнтэй. Вафельтай Baby Shark. Сахаргүй сүү. Байрны бацаанууд мэндчилж байна. Сэсэр улсаас гаралтай сэвсгэр цагаан цаасан дээр дурлаж бичсэн загтлын дугаар номер 1 юм шүү. Ганц хоёр мод шидчихье араа. 6 сарын 1-ний хамгийн гоё юм бага байхад ингээд аав чинь мөнгө өгдөг байсан те. Партаа сууж байгаа хуушуур иддэг байсан. 6 сарын 1 ч тэгээд доочлох их юм тийм дөө тоглоомд доочлоо. Өш би ихтэй араа бага байхдаа заяа. Багш ингээ юм бичүүлж байсан юм байна л та. 12 нас мастайтай гээд яагаад чи юм нэг жүжигчин болно гэж биччихсэн удаа байд юм байл ш надад. Би онгоцны жолооч болно гэж боддог байсан. Жолооч. Оо. Нисгэгч байхаа. Чи яг нэг ном уншдаг хүн шиг харагдаад байх юм. Номын зохиолч шиг. Тэгээ адил шил мэлэн зөхиод. Бага Би нүгс нь бууралцсан. Тий. Компьютер тоглоом тоглолт байсан шүү дээ. Компьютер тоглоомдоо дуртай болохоор тэгэл хийдэг хүн л болно гэж боддог байсан. Тэгээд хийдэг хүн болох гэж байгаа. Тэгээд эцэст нь тэгээд тоглодог хүн юм яриад үлдсэн дээ. Багасаа хөгжимчин болцсон. Тэгээд хөгжимчин нэг бол хөгжмийн удирдаач болно. Би чинь бүр соёлт хөгжмийн удирдаач ангид байсан юм шүү дээ. Тэр нинжа л болно гэж боддог өсөө. Тэгэхээр ингээд зүгээр яг үнэнгээсээ буюу яг одоо хүртэл гэж боддог. Манай Охема Би эмч болно гэж бодсон. Жоохон баг чи хүүхд болгоны дөрөв туцтай хүүхдүүд гоё харагдаж тэгэл ямар ч нэг дөрөв туцтай хүн болно гэж бодож ирсэн. Тэгэл инженер болсон. Тэгээ ажилласан жил нь болохоор тэгэл дандаа бизнес менежмент стратеги гэж явсаар байгаа. Тэгээ сүүлд КУЦ-ыг найруулагчаар төгсөх шүү дээ. Оо. Уул бид нар ингээд аймар гоё юм яримаар байгаа хаа. Daаш салхи бид нарыг үнэхээр зовоож. Чимээл бол 5 настайгаас хойш жүжигчин болно гэж бодсон. Одоо ер нь жүжигчин болох уу? Болно штэ. Баяр үнэ. Баярлалаа. Жүжигчин болж яах гэдэг. Энэ Муухай тий. Чимээлийн жүжигчний карьераас нэлээд өндөр байж бас болно. Алах уу. Нартай бас бороотой, солонготой бас болзоотой. Болор туяагаар Гялбаатай. Хайрын минь өдөр хажуудаа нэг бүсгүйтэн халаасандаа би хэвтэвч би хамт яваа бүсгүйдээ хайраас өөр бэлэггүй. Зүгээр л миний хайрын зөн саганд итгэсэн зөөлхөн даруй чамдаа би хайртай. Зөвхөн миний хайрын дунд уярсан зөөлхөн даруй чамдаа би хайртай. Тэгээ гал тойрч сууснаар бол ерөнхийдөө тэр салхи бол миний сүнсийг аваадсан. Бас миний үсийг. <laughs> Одоо надаас тэр чигтээ хэн шүүнэрч чинь. Гал уу? Гал тойрч суухад их сайхан байсан. Салхинаас бусд нь бүр сайхан байсан шүү. Байгаль бид нарт зориулж одоо салхи авалтай ш тийм ээ. Тэгээ яг гоё л байсан. Бас ойр тэгж гал мал түлээгүй тэгж нэг төмс өмс булаагүй. Тэгээ vibe нь бол гоё байсан. За бид бүхэн маань ингээ одоо орондоо орох чинь. Маргааш шална. Өдөржингөө бас юу яасан болохоор тэмцээн уралдаанд ороод нэлээд алхаж малхаа явсан болохоор жоохон ядарч байна. Гэхдээ зүгээрээ. Тэгээ ер нь байдгаар л үгэн тэгээ ялахгүй байсан чи явахад тийм байдгаараа л хичээж авч. Хөөлнө гэж. Байдгаараа мөнгөний хөлнө yes. Аа, төсөөлж ирснээс хамаагүй бага мөнгө хожсон. Гэхдээ яг маргааш гэж өдөр байгаа. Тэгэхээр маргаашдаа илүү хичээгээд илүү их мөнгө хожих болно гэж амлаж байна. Өө ажил завгүй явсаар байгаад нэг өдөр чинь сайхан гүйж хаяагаад агаарт гүйсэн чинь ямар сайхан юм те. Маргааш тэгээ амжилттай ахиулж мөнгөний тоог ч гэсэн ахиулъя да. Тэгээд одоо 12 өнгөрцөн байна. Сайхан амраарай. Сайхан амраарай. За сайн байцгаана уу, өглөөний мэнд ингээ сайхан амарлаа. Агаарт ирээд нялга цохиуллаа. Жоохон хавагнасан байна. Гэхдээ зүгээрээ өглөөдөө хамгийн хурдан гардаг хоол бантай маань бид нар одоо гялс цайгаа уучаад тэгээд хоёр уралдаан тэмцээн байгаа. Бонус раунд, финал раунд. Эд мөнгө хүүлэгчид маань надаас бас хэдэн төгрөгийн садлах бүгдээр хамтдаа харцгаая. Тур ер нь бөөнөрөө хонж үзлээ гоё юм бэ. Гоё амарсан. За өглөө уул руу гарч гүйсэн айгуу гоё илээ. Аа, Тэрэлж boarding school гэж сургууль дотор манай зураг авалтууд тэгээд дээрэс нь дотор өрөөнд бид нар хонж байгаа. Хоол унд идээд ингээд хонж хоноод ингээд нөгөө нэг та нарын хожоод байгаа мөнгнөөс чи хасагдаад байгаа штэ манайхаан. Алин миний тэр baby shark-ыг аваад өгчөөч. Baby shark надад энэ waffle-тай аймар гоё таалагдлаа. Яагаад тэгэхээр яг юм нэг зайрмаг идэж байгаа юм шиг айгуу гоё юм байлээ. Тэгээ waffle аймар. Иди иди гэж. Оо идэ идэ идэ. За ингээд мөнгө хүүлэгчид маань миний ард ирсэн байна. Хүүлэх гэж байгаа мó хөлүүлэх гэж байгаа мó мэдэхгүй. Та 6 зургуулаа зогсож байгаад дээс эргэн заяа. Нэг удаа бүтэн эргэлтэн дээр заяа 50 мянган хожих боломжтой. Багтахгүй юм шүү. За мөрөн дээр. Та бүхэн заяа гурван удаа хийж үзэх боломж олгоё заяа. Баруун талаас ялаа. Гараа. Аймар хурдан байна. Яа! Чи манийха араас нь ингэж хийж байна уу? Яа! Сая яг мөрөлдөө дуслаа. Чи ингэж татах нь яаж байгаа? За хоёр дахь үзэл дараа гурван удаа үзэх боломж байгаа шүү. 3 2. Манайхаан. Жоохон наадیں۔ Хөө байта. Ээ энэ хоёр хөлийн мөр ш нараа. Яг би удаан асаа. 3 2 3 2 Би хойноос бариад Явна. Нэг. Нэг явсан. Баярлалаа. Бонус раунд дээр 50 мянган төгрөг хожлоо. Баяр хүргэе. Тэр бонус раунд бол угаасаа боломжгүй юм лээ. Тэр нэг үсэрсэн бол ер нь амжилт аз байсан. Илүү үсрэх байх гэж бодсон. Нэгээс илүү ингээд 2 3 мурав ч юм уу. Би ингээд дээшээ аймар ингэж үсэрдэг юм байлээ. Тэнгүүт миний яг энэ өвдөг ингээд нэг хүний бөгсийн цохих ч юм уу нуруугийн цохиод байгаа байхгүй. За энэ дээр одоо багийн ахлагч өөр гэж байх вэ хөрх тэгэл. Өөрсдөө мэдээл үсэрч байна. Харчааг л байхгүй харж л байхгүй. За ингээ мөнгө хүүлэгчид маань үнэхээр мөнгө бол хүүлдэг байлээ. Магадгүй энэ багийн маань нэр нь хүндэтсэн байх гэж бодож байна. За хамгийн сүүлийн үе маань юу вэ гэхээр дээсэр бүгдээр эргүүлэн заяа. Та нар заяа бүр. Алдтлаа мөнгө цуглуулах боломжтой. Араасаа тойроо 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 үсрэх болгонд чинь 10,000 10,000 та нар хэд үсрэх юм бид нар мэдэхгүй. Унаж өгтлээ үсэр. Сая бол эхний 6 явсан даа. 10. Яна босоо. Яа. 70 80 90 100. За их нэг асууглаа. За 100 мянга 100 мянга. 110 120 130 140. За 100 одоогийн байдлаар 130 мянган төгрөг цуглуулсан байна. 140 50 160 170 хоцорсон, хоцорсон, Баатар хоцорсон. Өнжсөн. Хасагцаа. Одоогийн байдлаар 170 мянган төгрөг хоцсон байна. Ганц гуйлт байна. За. Сүүлийн хоёр хүмүүст гүйх юм чи хоёр дээсний боломж өгчээч. Хоёр ингэ тойрох нэг боломж. 190 210. За. Одоо хоёр. 210 мянга. За би хоёр те. Чи хоёр, чи хоёр, чи чи. 220 230 240 250 60 70 Come on. 80 90. Хоцорсон, хоцорсон, хоцорсон. Өө чи ороод орохоор байсан шүү. Түрүү би яг ингэж л хоцорсон. Тий. Ер нь бол Хоёулаа хоёр үлдэл гурвуулаа гурваар санаатайгаар биш. Өө сайн ихтэй мөнхүүш эргээд амжицсан байхгүй. Амжиад амжин та нарын зүгээр чадварын л асуудал байна. За би тэгээ зараг үүсгэж. Тэгээ за. За хурд мор заваарахгүй шүү. Энерги гоё хүүхдүүдийн төлөө зарцуулах гэж байгаадаа баяртай байна. Юу болчихвоо? Тооцохгүй. Тооцохгүй өө. Сая татсан. Сая алмаар яг толгойг нь ороолгочлоо. За slow motion харъя. Сая хараа. Яа. Яа, маргаа. Өө. Яа. Баатара яа нэр яа мэ яг мэ алах. Толгоогоос зөхөслө хөлөө ирээд. Үнэхээр гоё баг байна. Өө. Дахиад үсэн тэрэгтэй дээ. Бол Яа. шударга гоё. Өмнө бидний чи хассан шударга. Үгүй сая наад танаа энэ хүн чинь сая шууд татаад ороолгож чи яагаад байгаа? Чи яагаад байгаа? Чи зүгээр хүн байвал хэл. За за. Яг дууссан. Тэгээ охидууд маань өстө за хэвлээд байгаа гэсэн чинь харин эсрэгээр хүмүүстэн дандаа үлдэнгүүт тэнэлээсээ явсан. Бүх хүний анхаарал одоо тэн дээр зураг авалтын баг бүх хүний итгэл найдвар тэр харцнууд тэр нүднүүд ингээд яг над дээр би тэгээд нэгсэн тэгээ яагаад ч юм санахгүй байна яг зүгээр л яваад орсон шин амар сайн. Дахиж эхлүүлчих гээл ориллоо, унлаа, тэр чинь жүжиглээ, өвглээ, хатлаа, сүүлдээ жинхнээсээ өвдгөөрөө зулгалж унлаа. Яг болсонгүй. Яа, маргаа. Өө. Тэгээ хичээсэн. Мэдэхгүй тэр тэгтээ гай би тэр тэгтээ гайхаад би тэн дээр ер нь бол тийм оролтон дээр нэг тэгж алдах уг нь боломжгүй байхгүй юу. Тэгээд За ингээ байрны хүүхдийн шоу маань өндөрлөж байна. Сая манай Хой хой хой. Надаа нэг санал байна. За. Хой байж. Зөөр манайхаа. За нэг бонус аваад над нэг бонус нэг тоглоом байна. Бонус дээр нь хэдээр орох юм? Аа одоо эдгээр араа идэж байгаа байхгүй. Би хамаагүй болсон за хэдээр орохыг өөрсдөө үнэ Байж бид нар энийг шийднэ. Хэдээр орох юм? Энэ тоглоомыг та нар жоохон өндөр үнээр тоглол төмбөдөө усаа юу. Нуруугаараа хэвтээ тойроод хоёр хөлөөрөө жийгээд усаа агаар дээр тогтооно. Энэ бол багийн ажиллагаа. Бүгдэнд чинь илүү нэг оймс өгнө. Давхарлаж өмсөөд бүгдээрээ ээлжилжээр оймсоод тайлж. Бүгд яг тайлж дуусгах юм бол мөнгө хожиж 300 мянгаар оруулъя заа нэг тоглолтыг. Та нар хөө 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 гурван удаа ялах юм бол 900 мянга. 500-аар орчих л даа. За эсвэл боль. Алга бол. Энэ ямар шижиг. Зүгээр балиар 90 дээр 8 хийж байгаа юм шиг. Эсвэл байл гэж өө. Эхнийхээгээ ингээд давна штэ. Тэгэнгүүт төмбөн дээр бага хэмжээний ус нэмэгдэнэ. Нэг иймэрхүү за эрчимтэй. Тэгвэл Яг нэг юм байгаа. Тэгвэл ингээ усаа нэмэх юм бол раундад ядаж 50 50 мянгаар үнэ нэмээ. За тэгээ ямар хямдхан юм бэ? Окей. Хой! Хой! Та нар хой! Юу ч нэмэхгүй байснаас дээр аа тийм санаа байгаагүй юм би. Өсөө хараад байгаа. Ямар муухай хүмүүс юм. За дээшээ. Яа, энэ яг асгарна яг. Яа! Яа, шууд 50-д орчлоо. За байж байж байж. Өдөө дээшээ жигээрээ жийсэн үү? За надаас эхлэе. Надаас эхлэе. Надаас эхлэе. Би арай ойрхон байна. За мөнгө эхний хагасаа тавилаа. 50 50 50. Нөгөө хагасаа тавилаа. За. За одоо ах юм аа. Оо болж өтөөд байна штэ. Юу Баатараагаас чи гуйр ороод эхэллээ. Ой хүн дээрээ дээр. Ой, хүлээ авах хоёр үлээ шүү. Зэрэг аваад тайлчмаар юм шүү. Адилхан нэг нэг. Ээ чадсан. Баяр хүргэе. Халтраад. За надаас эхлэе. Ой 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 ой. Байж би эхлэе. Би энэ талаас жоохон жирээ. Байж. Манай хоёр доош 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 доош. Миний хоёр дахь юмс явж шүү. Шимээ зэрэгцээ. Битгий наад шимэдэж чи. Миний угаасаа. Биш. Миний жигэрээ. Би чи багаас За тайлаа. Би яасан яагаад би яагаад би яа яа 50 50 50. Миний хөл хүрэхгүй байна. Миний хөл хүрэхгүй байна. Баяр хүргэе, баяр хүргэе. За одоо болио хэдүүлээ. За одоо сүүлийн үе штэ. За. Юу яриад байгаа юм? За за. За мөнгөшөөс эхэлье. Тайллаа шүү. Эхэллээ. Эхэллээ шүү. Тайлчлаа шүү дээ. 50 50 50. Тайлцаа. Тайл. Би бараг энэ бараг. Унаад жигээ. Ой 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 50 50 50 50 Манай 50 50 50 50 50. Яа надад айгсаж байгаа юм. Би тайлсан байгаа. Би тайлсан. Чиний та нар. Чиний сүүлийнх. Яа. Юу чиний гурлаараа яа. Яа. За мөнгө тайлсан шүү. Мөнгө тайлсан шүү. Яа. Намайг болохоор хөлөө авснаас болоод төмпөнтэй бас над дээр унсан гэж яриад байгаа хүмүүс. Би бол тэрэнд итгэхгүй байна. Аа, кино задлаах юм уу? Ох юм аа юм уу? Тэр хоёрын нэг л гэж бодож байна. Тэгээ ямар ч тач би гэс үзмээр байгаа бичлэгээ. Хүн түлхсэн үү? Тэрийг одоо хүртэл бас бичлэгийг үзмээр байгаа. Яг үнэндээ манай бүгдээрээ яг жиний дээр хэн одоо бас өөрөө юу эсвэл ингээ хүннээс холбоотой юу гэдэг бас мэдмээр байгаа. Тэгээ Баатараа түлхсэн байж магадгүй л гэдэг байгаа. CTS аварсан л гэдэг байгаа. Манайхан айгүй олон юм яриад байгаа юм. Тэгээд үзчихийж л боллоо. Хувинтай усанд миний хөл хүрээгүй шүү дээ. Яг дараа нь яг шидэгдсэн байвал албаа гэхгүй. Кино задлаахын ингээл хөл орж ирээл яг шидэгдсэн байх гэж бодож байна. Би бол нэг буруутай хүн биш ээ. Би бас тийм жигээгүй. Миний хөл яаж хүрэх юм би чи намхан. Гол нь нөгөө нэг манай Жини мэн ингээд хөлөө шууд авчиж байгаа байхгүй. Тэгэнгүүт хүмүүс сандралтангуудаа нөгөө баланс тогтвортой байдал алдагдаж байгаа байхгүй. Хүний дээр тэр төмөр муухай боодог хийдэг төмпөн унах уу гэхээс айж одоо хол нэлээд цааш унагаж байгаа шүү дээ. Тэгээ яг юм болгонд бас золиос байгаа. Нэг аймар төмпөн гэж тэр чинь будаа агшаагчны бүр төмөр ийм том нөгөө нэг порцийн хоолны том будаа агшаагчны төмөр шүү дээ. Ийм зузаан аймар 20 тогоо шиг. Тэр мэрэгээр бол сум мом нэвтрэхгүй тэр нөлөө бараг. Тэр тоглоомыг 100 мун ер нь бол найзуудаа хөдөө гадаад явбал ер нь бол тогломоор тоглоом байлээ. Тэр тоглоом бол одоо ер нь тренд л хоо. Энийг үзсэн хүн болгон бараг хөдөө гарахдаа хийж үзэх байх. Ер нь бол хамаг шагналын сангийн маань босгосон шүү. За мөнгө авсаа баяр хүргэе. Байрны хүүхдүүд шоуны маань яг гоё бүх тэмцээнүүд дууслаа. Одоо бүгдээрээ хамгийн чухал ажил болох явж хүүхдүүдэд баярлуул. За ингээ бид бүхэн маань ингээд гоё хүүхдүүдэд дугуйгаа сонгохоор ирсэн байна. За ингээ манай оролцогч нар маань нийлээд нийт бол 3 сая 430 мянган төгрөг хожсон юм байна. За энэ хар ногоон хоёр дугуй сонгож байна. Харыг яагаад сонгож байгаа вэ гэхлээр эрэгтэй хүүхдүүд нь ногоон нэг хэр эмэгтэй хүүхдүүдэд арай зүгээр юм болов уу гэж. За энэ хоёрыг ингээд сонголоо. 8-аас 10 насны хүүхдүүдэд зориулж хоёр дугуй. Би томчуудад зориулаад сонгож идэв. Гоё зөөлхөн. За нэг Энэ гоё юм уу? Тий за би энэ хоёрыг. За энэ хоёрыг авчи. Эрэгтэй ч байж болно, эмэгтэй ч байж болно. Тэгээ энэ хоёрыг сонголоо би. Оо. Энэ ягаан нэг хэдтэй хүүхэд унах уу? Хоёр ягааныг аваад авсан дугуйгаа тестэлж үзэж байна. 1 2 3 4. За та хоёрын дөрөв энэ шүү. За. Шимэл энэ юм уу? Аха. За нэг нь. За энийг сонгоё. За окей. Охоо. Чинь үү? Би ийм завсрын хүнд хайртай. Гэхдээ нээрэн гэсэн тэнд байгаа бүх хүүхдүүд дугуй өмөр байна. Хүн 12 шиг дугуйгаас авч чадлаа. Манаас эндхийн нөгөө нэг эзэн маань бас ингээд яг нийт ингээд дүн бодох юм бол бараг 4-5 сая болж байгаа байхгүй. Тэгвэл яг та нарын хожсон 4 сая биш 3 сая 430 мянганд бол ингээд тааруулаад энэ 12 дугуйгаа ав гэжээ. Энэ нөө. За тэгээд явж хүүхдүүдэд баярлалцгаая. Өс. За сайн байцгаана уу. Тэгээ манай зургаа ингээд тоглоом тоглоод тэгээ мөнгө хожигод хожсон мөнгөө яах вэ гэнгүүт манайхан хүүхдийн баяр болж байгаа болохоор те гоё хүүхдүүд баярлуулъя гээд дугуй худалдаж аваад өгчээ гэсэн замаараа ах эгч нарын сайн нэг гоё дугуйны дэлгүүрээс гоё цоо шинэ дугуй авсан байгаа. 7 ширхэг дугуй байгаа. Уул нь 12-ыг авсан. Гэхдээ нөгөө 5 ширхэг дугуй нөгөө нэг яг цэцэрлэгийн хүүхдүүдийн насных болохоор тийм жижигхэн дугуйнууд байгаа даа байхгүй юу. 7 дугуйг заа ёо та нар яг гоё өрөө өрөөндөө нэг нэгээрээ авах нь байна. За манай охидууд эхлээд дугуйгаа сонгочих. Тэр ногоон гоё байсан манай агстай. Дугуйгаа авсангууд нь дугуйгаа тийшээ тавиад ийшээ суучих манайхаа. Хамгийн том хөвгүүд энийг ав заа юу. Баяр хүргэе. Сайн уу? Сайн уу цгаа? Сайн байцгаана уу. Жоох юм би. Хөл хүүхдүүдээ ямар Одоо 100 болохоор зуслан руугаа гэлөө. Зуслан дээр гараад очиод гоё унах дугуйг нь агаа нар нь авчирсан заа юу. Ангиараа бодож байгаад нэг дугуйг сонгоч манайхаа. Энэ яг уу. Яг бүр яг энийг харсан Яг шүү. За энийг хараа. Энийг ингээд гоё багшдаа хэлж байгаа цаг заваараа гоё юуныхаа цэцэрлэгийнхээ хажуугараас хаяадаа энэ дугуйгаа гоё унаад тоглоорой заа юу. Хамгийн гол нь машин замаар унаж болохгүй шүү дээ тэ аюултай тэ. Та нар хэдэн настай? 8 настай. 5. 10. Зөө. Маа жижиг хэдтэй? 4 настай. Өө хөөрхийн ага нэний дээшээ гаргаад өгье. Агаа нь одоо нэг гоё амттай сүү өгнө заа юу. Тэгээ сүүгээ аваад анги руугаа очихгүй тэгэхээр гадаа жоохон сэрүүхэн байна тэ. Энэ ингээд та нарын үздэг нөгөө нэг baby shark байгаас тэ. Энийг бас агаа нэр та нарт өгөөрэй гээд явуулсан шүү заа юу. Нэг жуус өгч. Дөрвөн настай ханиагаадсан шүү. Чи одоо болох юм болоо. Жоохон амдаа байлгаж байгаа дуу. За дэгдэхэ бүлгийн юу энэ ш тэ? Дугуй. За дэгдэхэ бүлгийнхээ наашаараа тэнд дугуйгаа авчих. Танай ангийн дугуй шүү заа юу. Дэлзүүхаа энэ үү? Дэлзүүхаанууд энийг аваарай заа юу. За бүжгийнхээ арай хамгийн том дугуйг авах нь байна. Та болгоомжтой унаарай заа юу. За янзаг энийг авах юм уу? Янзгийнхаа. За энэ танай юу шүү заа юу. Жоохон хүүхдүүд илүү эмоцоо гаргаал бөндө дугуйгаа унаал. Тэр тэрийг харах ямар гоё байсан. Дахиж ер нь бол stream дээр ч гэсэн танд би stream хийх сэдэл төрсөн тэгээд. Өмнө нь ерөөсөө авч байгаагүй мэдрэмж байсан. Юу ярихаа мэдэхгүй ч юм уу, ингээд тиймэрхүү байсан ч гэсэндээ ингээд нэг тийм гоё мэдрэмж бол байсан. Чадвал тэгэл бүгдэнд нь л өгмөр гэсэн нэрэн гэсэн. Асрамжийн газар анх удаа очиж үзсэн. Тэр нөгөө багчуудтай асрамжийн газар дээр очих бол бүр яг үнэндээ бол аймар хэцүү байсан. Тэгээд манайхан бүгдээрээ л аймар гэнэт аймар дуугүй болчихсон. Тэгээ угаасаа цаанаасаа л хамгийн бага хүүхдийг харахаар бүр ингээ цаанаасаа хэцүү санагдаад байгаа юм чинь тэр нэг жоохон нэг 3 билүү нэг 2 настай хүүхэд байж байгааг нь харахаар л бүр ингээл сэтгэл ингээл хоолой зангираал ингээл. Тэгээ би бүр аймар тэрчсэн. Би ингээ хүүхдүүд рүү харангуут жоохон ингээд emotional болоод тэгээ би нэг аймар харахгүй байхыг хичээгээд ч юм ингээд нэг л ингээд аймар хэцүү байсан яагаад ч юм. Дугуй өгж байгаадаа баяртай. Тэгээ нэг талаар бас гунигтай юм уу. Тэгэл бас ингээл бас дотор нэг сонин санагдал тийм. Манай бус ч гэсэн тийм бодогдчихсан баг. Яг хүүхэд насны хувьд дугуй гэдэг бол өөрөө маш гоё зүйл. Яг дурсамж гэдэг утгаараа за тэгээ 100 цаг болж байгаа дулаарж байгаа тэр хүүхдүүд бас нэг арай нэг үлдэцтэй биетэй юм болов гээд дугуй авч өгсөн. Тэр маань бас энэ миний хувьд бол маш их таалагдж байгаа. Сэтгэлд бол маш гоё өндөр байгаа. Тэр хүүхдүүдсэн бас маш их баярлалаа гэдгийг бас зөндөө олон хэлсэн. Тэгээд ер нь бол яг гоё тэр хүүхдийн баярлсан гоё тэр энергиэр бялхсан сайхан өдөр байлаа.